Па. Та ч юм уу? Яна ижээ ууж ёо, энэ ямар сонин юмд орж ёо. Бэлгэвч яриад пивж уугаал одоо ёстой. За, яах вэ, яах вэ? Наадах дөрөв унтрааж яваа. Hey, hi. А Дорж Пагам гэдэг, Дона гэж дууддаг. Дуучин хүн болохыг хүсдэг хүн байна. Миний мэдэхгүй юмнууд энэ ч гарч ирнэ. Тэгээд аль нь үнэтэй, аль нь хямдхан гэдгийг мэдрэмжээрээ таах нэ. Американо. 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 Нэ, энэ чи зүгээр кофе шүү дээ. Гурван адилхан кофе. Тэгээд арай өөр өөр нөгөө нэг юм төрлийн кофенууд юм шиг байна. Би ч одоо олон юм мэдэхгүй дээ. Энэ бол зүгээр юу штэ, нөгөө хуурайсан хүмүүстэй нөгөө ээж мэж уудаг тийм хямдхан. Энэ бол хямдхан. Энэ бол чанга байна. Энэ чинь зүгээр бүр ус биш штэ баг. За, энэ хамгийн үнэтэй. Тэгээд энэ сулаас чангаасаа сул руу явчлаа. Зүгээр чи таач л да. Аа, энэ чи асуудал юу? Энэ бол их үнэтэй байгаа даа. Энэ хоёрын байраас болж. Үнэтэй. Хааш. Энэ үнэтэй юм байна уу? Энэ хамгийн үнэтэй нь. Тэгээ дараа нь энэ. Тэгээ дараа нь энэ. Right? Таачлаа. Okay. Би уул нь турж байгаа л даа. Та нар гурил өхөө одоо болимоор юм аа. За, одоо яах вэ? За, үнэхээр үнэхээр энэ нөгөө пеперо гэдэг эд юм шиг байна. Мм, nice. Нэрч адилхан юм шиг. Оо, энэ яага. Энэ юу вэ? Энэ үнэтэй хаа. Тэгээд гүч юм уу? Энэ хоёр ч адилхан юм шиг. Нэг би ичидэх үү? За, би бол ийм юм бол мэдэхгүй. Би бол одоо амьдралдаа ийм одоо бараг хараагүй. Энэ юу юм? I don't know. А? Ай, яасан муухай юм би хөрсөн чи. За юм аа. Okay. Би бол үнэхээр энэний үнийг бол мэдэхгүй. Би хэзээ ч ийм худалдаж авч үзээгүй. Oh, oh. Яана ээжээ намайг уучлаарай. Нэр олон түмний нүдэн дээр ингээд ийм бариа гэж нэг чи яаж мэдэх вэ? Яа, ямар заваан юм бэ? Оо, энэ чи өөр биш нэрээ. Оо, а сайзтай юм биш үү? За, хамгийн том нь л хамгийн үнэтэй байлгүй дээ. Тэгэхээр би яа за ингээд яач. За, яхаа ингэ шингээж. Schweppes. Нэмэгцээ ч юм уу? Оргилуун. А, энэ нөгөө нэг Ц ингээд юм хийгээд ингээ бужигнаад идэг. Нөгөө нэг юм капсултай ингээ хийнгүүт ингээ пор пор гэдэг юм байна. Энэ чи одоо нэг ноогдох өртгийн үнэ үү? Эсвэл нийт үнээр нь үү? Тэр чинь ингээ ботлоороо нэг 4000 цанх гэдэг байхаа. Энэ бол зүгээр хамгийн хямдхан нь байх гэж бодож байна. Энэ болохоор Schweppes болохоор ингэж бодож байна. За. Үгүй би ерөөсөө алдахгүй шүү дээ. Урлагийн хүн ч аргагүй л дээ. За одоо ингэ идэх юм уу? Идээд яаж үнэтэй хямдханыг мэдэх юм. Ер нь бол ногоон одоо ийм банан чинь жоохон түүхий харагддаг штэ. За үнэхээр зөв хуглаа идчихөө. Аа. Чи яаж ядах юм бэ? Яг л амттай юм шүү дээ. Ямар ч ялгаа за. Аймар сайн юм. Тэг яах юм? Одоо яах юм? Тэр шууд ингээд би үнэтэй хямдханаар ямар ч ялгаа алга. Энэ гурав бол яг нэг лангуунаас авсан. Гурван банан ингээ байсан гурван бананыг авчирсан биз дээ. Тэ? Зөв. Одоо энэ дээр бол одоо бууж өгөхгүй гэхдээ би ямар ч юм би заавал та ингэ тавьчих. Окей. Окей. За энэ бол хямдхан харагдаж байна. Тийм, хямдхан. Би л эрэгтэй хүн түрийвч авч өгөхөр бол ийм авч өгөхгүй. За энэ ч гэсэн ер нь бас л хямдхан л юм. Ер нь мяал түрийвчнүүд. Арай гайгүй энийг бодвол. Аа, окей. It's the motherfucking D-O-Double G. За ингээд миний урд гурван даамсаг байна. Даамсаг гохтой яг тий. За sorry энийг хасч ариун цэврийн хэрэглэл байна. Perfecta Ultra гэнэ. За энэ бол Софи одоо бас л аугаа бүтээл штэ тийм ээ. Аугаа штэ энэ чи ерөөсөө. Энэ одоо lady бас л айгүй гоё штэ. Гэтэ энэ хямдхан тийм. Гэтэ ер нь дажгүй. Тийм Софи бол бас яах вэ дажгүй. Энэ арай нэг гадаад нэртэй. Тэгээд задалж болох уу гинэ? Одоо ингээд энийгээ сайхан бандаажин дээр. За ингээд за энэ шөнийх гэдэг нь юм урт. Бас аугаа бүтээл байгаа. Ийм аймар ялгаатай байд юм уу? Үү нээр материал нь шал өөр байд юм шүү дээ. Энэ бүр бараг илгэн юм шүү. Одоо далавч гэдэг байгаа нь одоо ердөө энийг хэлдэг. Одоо. За миний бодлоор энийг за хар даа одоо ингэ чандран шууд харагдаж шít. Ингээ зарим дотуур хувцсан дээр зарим юмнууд ингээ наалдаж байхгүй. Тэ үнэтэй дундаж хямдхан. Па гү мүү. Юу гэсэн үг юм би ч одоо 20 хэдэн жил амьдарсан одоо эмэгтэй хүн одоо ийм хий мэдэхгүй байл одоо. Тэгвэл ингээл хайчих л та. Тийм ч одоо өдий бас 20 хэдтэй хүн чинь иймэрхүү юм мэдэхгүй л үү дээ. Зөө энэ ойлгомжтой байна дөө. Энэ голынх нь пиво биш. Тэр хөөсрөөд. Оо нээрээ пиво биш энэ чинь. Хөөе ямар солиотой амьттай вэ? За яг уугаад ирэх л доо. А энэ нөгөө нэг яана хийж уучлаарай энэ аймар пиво мэдээд яг уу хэлчих энэ нөгөө крафт гэдэг. Бүр уугаад ирэх шүү. Мэдэхгүй юм. Гэхдээ айгу заваан амттай юм аа. Газ нь гарцсан болохоор. Хүү ямар муухай пиво бэ? Угаасаа байдаг тий. За яг үнэнийг хэлэхэд за аймар төвлөрөө л дөө энэ ч одоо. Энэ бүр аймар хатуу американо шиг байна. Па. Та ч юм уу? Яна ижээ ууж ёо энэ ямар сонин юмд орж ёо. Бэлгэвч яриад пивж уугаал одоо ёстой. За яхаа яах вэ? Наадах дөрөв унтрааж яхаа. Хөөе энэ чи хаалж мэл дуусч байгаа юм уу? За. Та хоёр надтай хамт энийг янж явж. Ямар ч зэн гоё байна. Ер нь жоохон юм хөгжилтэй контентэнд ер нь оръё доо гэж бодож исэн. Тэгээд хөөрхөн мөөмдөө баярлаа. Би ингээ сая надад сэтгэлэх юм бол би юм бэлгэвчэнд хүрлээ. Тэгээд надаа тэр бол муухай жоохон аймшигтай санагдлаа тийм. Тэгээд пивэн дээр их муухай зан гаргалаа. Шууд тааж байгаа. Уучлаарай. За.